Баслангэ гэдэг. Би Монголоос ирсэн байгаа. Самбатано. За би яг одоо Сөүлийн Каннам дүүрэг төрөлцөн ирээд байна. За тэгээд Каннам дүүрэгтээ бүр ирсэн зорилго бол гүнжин эмгэлээр ирээд байна. Тэгээд та бүхэн гүнжин эмгэлийг харуулъя. Бас нэгэн өндөр маш том эмгэлэг байна. За ингээд гүнжин эмгэлтэй хамтдаа орцгоё. Чи дараг байр димэн. Вау, солонгоси. Эртээ алтартай дуучч үчгчд урлагийнхан ирдэм байна. За энэ чи гадаад дээ үйлчлүүлэгчд энэ ирдэм байна. За нисэё. Сэмэно. Энэ чи яг сэтгүүл дээр яг гүнжин эмнэлэг дээр хийсэн бүсгүүчүүдийн хаалганы харьцуулсан зургуудыг үзэж байна. Бүсгүүчүүдийн зургийг хараад маш гоё санагдаж байна. Тэгээд энэ бүхнийг энэ ч бас гоё. Бүхний хаалга нь олон төр төгс юм байна. Маш таалагдаж байна. Яг өөр юм шиг санагдаж байна. Та нар тарагдаж байна. Бүгмэйг олон яппнаа. Би хэн хэлбэр гоё зав яддлаа. Кроме тебе пикобеса, сосуру и хинага сайза го оттуда тесинчи. Виктория Секрет и модель это чинь яг нэг левчик зөвхөд чинь яг ингээл гоё гарч ирдэг. Тэ яг тийм л хэмжээтэй байвал гоё. Виктория Секрет модельдери яг ан цугаг чаг ирэхэ наоджанаё. Бомён. Яг ан кэрэн нүкэнгүү наваасны. О, кроме шигада жокапэл суду иккуё гарч ирдэг. Нуду ясэл тэдэ еппоё дэжиман, ирэхэ бикинил ибосэл тэна, ягэн тианэман ибоду якан таидэн гул гатэн гэ жомал касусурага дэмэ кэгэ жэйл манжуудуга кэгэ. Ама фулбиро хашмёнэн жугум ашиул го гатэ. Тэ учраас чи фул бигэр ивэл жоохон хамсах. Окей. Окей. За одоо шинжилгээ өгөх гэж байна. Тэгээд шинжилгээний хавур л орно. Фонос фронт руу оруулах гэж байна. Секрет модель дэшээч. Дэлхийн хэмжээний модель бол нэгдтэй юм. Яг За миний хувьд яг төрсний дараагаар болов хөх маань нэлээд суларсан. Баг зэрэг унтсан учраас яг хөхөө гоё хэлбэртэй. Тэгээд цаашдаас яг модельо хийх учраас тайзан дээр гарахад бас яг хитрхийн хиймэл харагдахааргүй байхаг бол ер нь чухалчсан байгаа. Тэгээд эмчмэн аяг миний хүсэж байгаа хэмжээ бас хэлбэрийг мань маш гоё гаргаж өглөө. Одохгүй хаалганда орох. Тэгээд яг миний дотоод хүн дотоод бодчихсон үзэл бодолтай минь маш гоё нийцсэн. Тэгээд яг намайг үнэхээр төгс илэрхийлж чадах эмнэлэгтэй ирсэндээ маш их баяртай байна. Яга들어가지 않고요. 요거보단 들어가는데 여기보다 한 이 정도? 이미르코이 정도. 오케이. 또 궁금한 거 있으세요? 오케이. 땡큐. 준비할게요. 자, 둥그차 약 하마리한 암치때 올슬라. 되게 харж байна уу? За ямарсан хамраа ингээд эмч маань яг тодорхой тайлбарлаж өглөө. Тэгээд одоо яг энэ хэмжээ шиг энэ хамар маань нарийнхан болно. Нунта бусэё. Нэгэрэ. Төрэ бусэё. Эмч хараа. Өнөөдөр тэмэр ашиг гэнэ. Өнөөдөр сэтлэх юм. Ирэх ашиг уу? Ичүгт ирэм хийсэн ойлхон. Ирэх хийх гээ. Энэ нь үгүй ээ. Яа, эмчтэйтэйгээ уулзлаа. Одоо хаалганыхаа өрөөр орж байна. За, тэгээд удахгүй уулзцгаая. Са
сайн байцгаана уу? Сэлэнгээ байна. За өнөөдөр 14 дахь хоног болсон байна. Та бүхэн миний царайг харахад ямар байна? Тэгээд миний хувьд бол яг өмнөх дүр төрхөөс бол бас бүр тийм амар өөрчлөгдөөгөө. Тэгээд ерөөхдөө яг нэг натурал талдаа яг байгалийнхаа яг өөрийнхөө дүр төрхийг бас хадгалаад яг мис саслын ажлыг бол эмчтэйгээ зөвлөд хийсэн байгаа. Үр дүн маань та бүхэнд таалагдаж байна гэдэгт итгэлтэй байна. Надад бол маш их таалагдаж байна. Тэгээд хамт байсан та бүхэндээ баярлалаа.예쁘게 잘 되셨는데 거의 없으면 되네. 이쪽에 이제 오른쪽에 약간 흉터 보여요. 아까 마른 뒷담들이 서류 바르던 앞팀 쪽에 오른쪽에 흉터 연고 바르시면 가라앉을 것 같아요. 눈이 시원하게 잘 되셨어요? 눈은 아이고 거의 질길 거예요. 네, 감사합니다. 네, 네. 감사합니다. 눈 입에서 막 하실 수 있어요? 자, 눈부터 이겨서 감기수리의 음식에 넣어 갈아드릴게. 14 оны хугацаанд бол үнэхээр гэртэ байгаа юм шиг байлаа. Бүнжин эмнэлгийнхаа эмч сэрлэгч, асрагч бүх хүмүүстээ маш их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Үүдэрээ орж ирээс хаглаад хүн болгоо инээмсэглэн ухтаад чи сэтгэлээсээ яг дүүртэй харьцаж байгаа юм шиг бас ийм гоё сэтгэл төрүүлж намайг бас үдэж аваад та бүхэндээ маш их баярлалаа. Өөртөө улам гоё өөртөө ихтэй болж цааш цааштай бас хийж төлсөн бүх зүйлээ гэрэлт ирээдүгээ бас сайхнаар төсөөлж өөрийнхөө салбартаа өөрийнхөө зорьсон зорилготой улам өөртөө ихтэйгээр зүтгэх болно аа, хичээх болно аа. 2017 он бас маш шинэлэг, маш одоо сонин содон зүйлүүдээр дүүрэн байна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд бүнжин эмнэлгийг бас зорж ирэх үйлчлэгч та бүхэндээ бүгдээр нь над жаргал сайн сайхан бүхнийг хүсье.